Сайн уу? Хай. Та минь Гөрхөн одоо дүүдээр ирсэн байна. Вау. Та зуныг яаж өнгөрөөлөө их? Өө зуныг сайхан өнгөрөөлсөн Ахаа. шүү дээ. Далаа малаа яваад Далаа малаа дугаатай яваад. өнгөрөөсөн. Далаа Ахаа. явж амарсан ш нэрээ. Өө тэгсэн та хинтээ явсан. Өө найзуудтайгаа явахгүй юм хавийн Аа, найзуудтайгаа. Мажигүй явчихад мажигүй. амарчаад ирсэн шүү Өө дээ. тийм үү. Аа. Би бас явсан. Тэгээд одоо яг халууны амралт одоо ингээд шудраг талдаа авсан явж байна Тэр тийм. би коронатай ч гэсэн Мгм. дүүр үнэтэй байлээ. Аа, малик буяа. Ахаа. Зуны амралт эхэлсэн болохоор хүмүүсэндээ байлээ. Би нөгөө нэг та нөгөө нэг бас амар юм бичлэг хийх бас дуртай тийм. Би бас яг ингээд цуг ингээ хоёлоо буу халаад тэгээд гинт одоо амар гоё. Тантай хуульчлангаа цай уумар санагд. Юусэн таны цайгаар бид айлээ. Баярлалаа. Нэг дэрхүү ихний цай гоё шүү. Тийм. Маань би ч нөгөө кофе шоптой байхдаа дандаа хүмүүстэй тэгтээ кофе шопоос нөгөө нэг бэлдсэн чинь амар юм том дангатаа болцсон. За удаан госонгүй гоё цагаа. Тийм, та ч удаан уурсан гэж чи тий. 2-7 хоног юм нэгжсэн юм. Аа. Би танд энийг авсан. Би танд гоё дуу тавьчих оо. Манай хин За тэг. Эгч маань гоё дуунд дуртай тий. Би танд зориулаад гоё дуу тавьж өгье. Их үрсийн илбэрэл гэсэн юм дуу байна л да. Үлзий гээд одоо энэ би үлзээгийн дуунд амар дуртай. Одоо энэ сүүлийн үед гарч байгаа машин гоё дуучин хүүхдээ би та минь коронаас надад үйл ба. Аа. Одоо бид нар чи Монгол явж чадахгүй юм чи ер нь ингэсийгээ сууж байгаас өөр яах вэ гэж. Амралтынхаа ингээд нэг хэсэг ингээд сууж гоё шүү дээ. Тас нэг өдөр амардаг тийм. Зөө зөө би ч гэсэн ээжтэй бас мэд өгчлөө. Ээжтэй хайртай шүү, аавтай хайртай шүү. Та Гэр бүлтэй хайртай шүү гэж. Аа. Охинтой хайртай шүү. Та нэр таны охин нэрээ юу ярьж байгаа гэсэн тийм. Манай Манай хүн болж байгаа гэсэн. Манай хүн чинь найз хүн болоод маматай болоод би ч одоо олон зарлал явах шүү. Аа. Юу тийм. Юм гоё юм тий. Одоо яг тэгтээ нэг юм хөгжөөд бүр амар гоё болсон. Шууд Facebook чимээ Яг л тэр байгаа юм шиг ингээд холбоо яриа. өдөр болгон ярьчдаг тий. Ной. Үгүй бүр алга Харцанд чинь би хайлан урсгад билээ. Ваа та зүгтэй. Тэр хайт рекламдаад гэж. Аа. Өөрийгөө. Нэрээ бивчих танд би дандаа баярлж авдаг шүү. Амар олон. Зүгээр зүгээр. Одоо энэ авийн одоо ингээд өөртөөгөө таньдаг те ингээд ажилдаг энэ бүх эмэгтэй одоо хүн найзуудаа те манай өөртөө хүч ч гэсэн тань нэр баярлдаг шүү. За яг болчих. Аа. За би өөр гоё танд өөр ямар дуу тавьчих вэ? Аа энэ одоо сүүлийн үед нэрээ амар юу болж байгаа. Тренд болж байгаа болсон байгаа. Та бүжгэлгээд үзүүлчих юм аа. Яах юм бэ яах. Oh baby Энэ амар гоё би гоё дуу дуртай. Дуулагч дуртай. Тэгээд энэ дууг сонсох амар дуртай байдаг. Oh baby чи миний хаяж үцээ цэцэрлэг юм уу Үн ч ямар гоё гоё болоо байна. Гоё баярлалаа байна. Аа. Тэгэхээр яг нөө гэрээс бүтээгдэхүүний хэрэглэхээр нүүр ингэ хөгшөрөхгүй л гэж. Хөшөрөхгүй ямар ч гэсэн өвчлээ явдаг. Нэмэж гүн суун муу гэсэн байхгүй. Та нөө нэг юуныхаа бүтээгдэхүүн хэрэглээд байгаа юу? Массажны хадас. Массажны хадасны хэрэглээд тэгээ өдөрт нөгөө тэр ашингаа хэрэглээд тэгээд нарны хосоосаа хэрэглэж байгаа хэрэгтэй мэдлэг болсон. Таны энэ гай болчихсон тийм. Айгуу гайгүй өвчлөө мөчлөө гайгүй гайгүй. Тэр нөгөө нэг арьс чангарч татдаг гэж тэр үнэх юм байлаа. Ааха. Зүг номдон юм байна. Тэр ихтэй чи баярлалаа. Баяр болчихсон шүү дээ угаасаа. Яа тэг зөндөө олон хүн танилцуулж гисэн. Тэгээд тэр хүмүүс нь цаа зөндөө олон хүмүүс танилцчихсан. Би бас яг энүүгээрээ яг өнөөдөр гоё яагаад тэгээд би бүр тантай бүр ингэж Гоё цуг бичлэг хийх юмсан гэж бодож гээд ороод ирдээ. Тийм бүр Хамбаа бүр ингээд Азаа хэрэг тараад ирлээ гэх шиг. Баярснаа бас ингээд гэвэл зүгээр ах гэж бодож байна. Тэгвэрээ зүг. Таны Амжилт гоё болоо баярлаж чадсан шүү дээ. Аа. Таны та Монголд одоохон дайраа явах болоогүй тийм. Болоогүй. Аа, жаахан байсан. Тэр хүртэл одоо давтай хамтдаа бас Аа, яг юм тийм. шүү. Ерөөсөө тэгэл гоё болон баярлалаа шүү. Та нэг охиндоо хэлэхгүйгээ явчих. Аа, миний охин тэгэл бэ сайн болоод хүүхдээ сайн өсгөөд тэгээд миний охин чинь бас гоё хөрхөн ээж болж байгаа юм чинь. Гоё шүү яг. Хөрхөн охин ээж болж байгаа юм чинь миний охин бас Яг үнэ. мундаг шүү л гэж хэлмээр. Тийм. Тэгэхээр таны охины нэр чинь хэм гэдэг чинь. Оргилмаг Оргилмагийн ээж нь надтай бас ингээ гоё найз дээ, найз ихч болоод гоё аюу их гоё дотны найзууд болсон. Тэгэхээр ээж нь а одоо яг энэ хотод Сасан хотод бас өөрийнхөө одоо чадах хэмжээгээр одоо туслахыг бодноо. Ганцаар туслахгүй дээ сэтгэлийн бие бас үгийг хичээдэг шүү. Манай хөрхөн найз байхгүй юу? Танаа зарсгүй шүү. За эрүүл энхийг хүсье. Баяртай.